Миний амьдрал надаас шалтгаалахгүй шийдэгдэв. Тэд хүчтэй бол бид хишиг хүртэн. А хэрвээ тэд чадахгүй бол бид яах вэ? Ягаад гэвэл миний алдаа миний, тэдний алдаа тэднийх л байх. Ингийн хүмүүс яавал хүчтэй. Ингийн хүмүүс олоо заавал хүчтэй. Миний аз жаргал хинээс ч хамаарлаггүй надад инээмсэглэл бэлгэсэн. Ягаад гэвэл энэ миний сонголт. Олоолоо хөгчхүү, цөөнх нь хөлчхүү. Үзэл бодолтой унж байх тийм ч хэцүү биш. Хамгийн гол нь олоолоо байх хэрэгтэй. Ягаад гэвэл бид олоолоо байхдаа хүчтэй. Миний амжилт тэднээс биш, надаас шалтгаал. Энэ бол миний сонголт. Бид яах вэ? Ягаад гэвэл бид